За сайн бацхан. За намайг Тэнгэс гэдэг. За мэдээлэл холбоо технологийн сургуулийн электроникийн салбарын дэд профессор. За миний ордог хичээлүүд болохоор микропроцессор. За микропроцессортой холбоотой хичээлүүдийг бол би заадаг. За тэгээ энэ хичээлүүдийн онцлог нь ямар онцлогтой байдаг вэ гэхээр миний энэ орж байгаа хичээлүүд яг бодит амьдрал дээр яг тодорхой хэмжээний төсөл болгож заахыг хичээдэг. За өөрөөр хэлбэл энэ хичээлээс оюутан яг амьдралд хэрэгтэй амьдралд тулгамдж байгаа тодорхой асуудлуудыг шийдч чадах ийм инженер болох үүднээс хичээлүүдэд зааж ордог. За миний хичээл бол одоо энэ танилцуулах гэж байгаа хичээл бол EE305 гэдэг микропроцессорын интерфейс гэдэг хичээл. За энэ хичээл бол өөрөө маш гоё сонирхолтой хичээл. За өөрөө ч би энэ хичээлээ заах дуртай. За яагаад энэ хичээл юм сонирхолтой байдг вэ гэхээр энэ хичээлийн үр дүнд бид нар яадаг вэ гэхээр яг бодит нэг төхөөрөмж системийг зохион бүтээдэг. За тэгээ энэ хичээлийн онцлог нь бол яадаг вэ гэхээр бид нар оюутан бүр өөрийн сонгосон сэдвийн дагуу. За тэр сэдвийг бол оюутан өөрөө сонгож болно. Нэг бол миний өгсөн сэдвүүдээс оюутан сонгоод нэг жижиг прожект буюу нэг жижиг төсөл хийдэг. За энэ төсөл нь яадаг вэ гэхээр яг одоо микропроцессорын элементүүд орсон. За дээрэс нь бол яадаг вэ гэхээр өмнө үзэж судалсан хичээлүүдтэйгээ бас холбож болохоор ийм сэдвүүдийг өгсөн байдаг. За тэгэхээр өөрөөр байдаг вэ гэхээр энэ хичээлийг зөвхөн ганц миний хичээл биш. Өмнөх орсон хичээлүүдтэйгээ уялдаа холбоог нь холбож өгж бусад хичээлүүдэд илүү баттах үүднээс тухайн оюутанд тодорхой сэдв өгдөг. За өөр бас нэг зүйл нь яадаг вэ гэхээр оюутан өөрөө сэдвээ сонгож болдог. Өөрөөр хэлбэл тэр оюутан багшаа би нэг ийм юм хийж үзмээр байна. Би нэг ийм юм ажилуулж үзмээр байна. Энэ дээр одоо надад нэг жоохон тусламж байвал багштайгаа хамтраад тэр жижиг прожектыг буюу тэр жижиг төслүүдийг бол хийдэг. За тэгээд энэ хичээлийн хамгийн гоё нь юундэ байдг вэ гэхээр эцэст нь яг бодит амьдрал дээр хэрэгжиж болох юм бодит систем бий болдог. Төхөөрөмж болдог. Тэгээ энийг бол оюутан яг ингээд өөрөө ингээд анханаас нь ахуулаад одоо бидний хаар бол одоо яг нэг гагнаж угсарж туршиж тэ за симуляцийн орчинд ихлээр симуляция хийж үзнэ. За программын орчинд программа бичиж үзнэ. За дээрэс нь өмнө янз бүрийн оролтын сенсорууд мэдрүүрүүд байдаг. За тэгэхээр бүртэн мэдрүүр гэдэг хичээл байдаг. За тэр мэдрүүр гэдэг хичээлээ үдсэн мэдрүүр гэсэн тэр хичээлийнхаа онлайн хэсгүүдийг яг энэ бодит төхөөрөмж дээр угсраад эргээ гаралтын төхөөрөмжүүд байгаа хөдөлгүүрүүд янз бүрийн хүчний хэсгүүдийг бус адилхан удирдах. Эцэст нь бол нэг ийм төхөөрөмж бол бий болдог. За тэгэхээр энэ төхөөрөмжийг бий болгосноор оюутанд ямар үр дүн гардаг вэ гэхдээ оюут нь бол нэгт би дааж юм хийж сурдаг. Би дааж юм хийж сурхаас гадна өмнө үзсэн бүх хичээлүүдэд баттан сурдаг. За энэ хичээлийн гоё нь бол тэнд байдаг. За энэ хичээлийг ороод яг зааж ягаад харахад болохоор яг оюутын хичээлийг ингээд мэдрээд яг энэ төхөөрөмж нь ажиллаад ирэхлээр оюутны нүдэн дээр бол ингээд гэрэл цог асч ирдэг. Энэ бол ингээд яг бүр харагддаг. Өөрөөр хэлбэл энэ яг энэ төхөөрөмжөө ингээд боттоор амьдруулаад ирж байгаа хүүхдийн оюутнуудын тэр баяр баясгал нь бол яг багшд бол мэдрэгдчихдэг болохоор энэ хичээл ороход аягүй гоё, урамтай байдаг. За миний энэ хичээл бол өөрөө бол нэг 7 хоногт нэг лекц, тэгээд 7 хоногт 2 7 хоногт 2 пар лаборатори ордог. За ер нь бол адилхан шүтээсийн дүрм журмтай адилхан ер нь тэгээ явдаг. Гэтэл би энэ хичээл өөрийн яг энэ оюутнтай хөргөх үүднээс би нэмэлтээр 7 хоног болгон лабораторидаа залгаж ордог. Өөрөөр хэлбэл яадаг вэ гэхээр 2 7 хоногт 2 цаг лаборатори орохлоор 2 7 хоногийн дараа орж байгаа тохиолдолд оюутнууд өмнөх юм одоо тодорхой юм жигээр мартсан байдаг. Тийм учраас би оюутнуудтайгаа ярьж байгаа сайн дурын үүднээс оюутнуудтайгаа ярьж байгаа тодорхой дараагийн 7 хоногт цагаа тохирж байгаа. Яг энэ 7 7 хоног болгож ордог сайн дураар. Тэгэхээр эхний 7 хоногт нь бид нар яг лаборатори хийж үзчихэв. Дараачиха 7 хоногт нь яг хөөхлөөр тухайн лаборатори яг энэ бодит төхөөрөмж дээр угсарж ажиллаулж туршиж үздэг. Ингээ явахлаар одоо өмнөх залгаа холбоосууд нь одоо яг нэг оюутан яг ингээ тогтмол хугацаанд юмаа хийгээд яваад хахад бол их үр дүнтэй байдаг. За энэ хичээлийн нэг онцлог нь бол оюутан бол нэг хэн бие даалт хийдэг. Тэгээ тэр бие даалт нь ажиллах зорилго бол ерөөсө тэр оюутан бол энэ бид тухайн ганцхан бид олон сэдв өгдөг нэг томоохон сэдв өгдөг. За тэгээд тэр
сэдвээрээ энэ оюутан эхлээд судалгаагаа хийдэг. Энэ төхөөрөмжийг яаж хийх вэ? Ямар ямар төхөөрөмжүүд вэ? Харьцуулж үзнэ. За судалгаа хийчихэд дараа нь энэ төхөөрөмжийнхаа загварыг босгодог. За загвараа гаргаж чаад тэгээд дараа нь одоо яг боддоор угсраад за угсарж үзнэ. За угсраагаас өмнө бид нар болохоор хоёр программын симуляц хийдэг. За эхлээд болохоор AVR Studio програм дээр симуляц хийж үзнэ. За дээрэс нь бид нар Proteus гэдэг програм ашиглаад симуляц хийж үзээд за тэрэн дээр ажиллаж байгаа тохиолдолд одоо тодорхой хэмжээний засвар оруулаад яг энэ бодит хатан дээр бид нар угсарж гагнж хийдэг баг. За тэгэхээр миний одоо энэ ордог энэ хичээлийн сэдвүүд нь бол энэ сэдвүүд хаанаас ургаж гарсан сэдвүүд байдгүй гэхээр ерөнхийдөө яг бодит амьдрал дээр Монголд одоо хэрэгжүүлж болох эсвэл хаан нэгэн газар хүндрэл байгаа тэр хүндрэлүүдийг шийдэж болох юм жижиг жижиг юм сэдвүүд бол гаргаж өгдөг. За жишээлбэл миний лабораторийн сэдвүүд ингээд үзвэл хамгийн ихний лаборатори бол жишээлбэл чоныг үргэх систем гэдэг. За чоныг үргэх систем гэдэг сонсхолоор эхлээ сонсхолоор маш сүртэй сэдвүү боловч чоныг бол үргэх маш хялбархан аргаар жижигхэн системийг зохион бүтээж болох юм байна гэдгийг бол оюутнуудад бол мэдрүүлдэг. Тэгэхээр энэ системийг яаж зохион бүтээвэл ямар арга ашиглаад ямар мэдрүүр хэрэглээд ямар зарчмаар энэ төхөөрөмж бүтээх үү гэдэг оюутнуудад ийм сэтэл төрүүлээд тэгээ энэ төхөөрөмжийг ийм амархан бүтээж болох юм байна гэдэг ийм зүйлийг бол оюутнууд эхлээд мэдрүүлдэг. За тэгэхээр миний орж байгаа лабораторийн сэдвүүд болохоор яг гэхээр ер нь амьдралд шийдэж болохоор өөрөвлөлт тэнцээс оюутнууд дахиад санаа авч болохоор ийм сэдвүүд байдаг. За жишээлбэл одоо лаборатори 2 маань бол сая автомашины хурдыг сааруулах төхөөрөмж гэж тэр автомашины хурд сааруулдаг төхөөрөмжүүд бол олон төхөөрөмжүүд байдаг. А тэрийг бид нэр яаж автоматж болох вэ? А тэрийг яаж энгийн аргаар шийдэж болох вэ? Тэ мэ? Тэгээ ийм зүйлүүдийг бол бид нар бол энэ лабораторийн ажил дээр бол хийдэг баг. За үүнээс гадна манай оюутнууд бол яадаг вэ гэхээр энэ хичээл дээр тайлан бичдэг. За тэгэхээр манай оюутнуудад л нэг дутагдaltaй талууд нь яадаг вэ гэхээр яг энэ хийж байгаа ажлаа бусад хүнд одоо тайлагнах бусад хүнд мэдрүүлэх, бусад хүнд ойлгуулахад энэ бичгийн ур чадварыг бас тодорхой хэмжээгээр хөгжүүлэх шаардлагатай болдог. Тэгэхээр бид нар яадаг вэ гэхээр ямар нэгэн прожект хийгээд тэр прожектэн дээр одоо төсөл жижиг төсөл хийгээд энэ төслөө хүнд таниулахын тулд яаж ямар зохимжтой ямар бичиг цаас шинжлэх ухааны зүуднээс бол ямар бичиг цаасууд бүрдүүлэх вэ гэдэг нь оюутнууд зааж өгдөг. За тэгээ оюутнууд бол тэрэн дээрээ бол яг энэ хийсэн ажлаа маш дэлгэрэнгүй тайлан болгож бичдэг. За тэгээ энэ тайлангаа бол яадаг вэ гэхээр эцэст нь багш нарынхаа өмнө хамгаалдаг. Тэгэхээр тэр хамгаална гэдгийн цаана яах вэ гэхээр би тэр тайланг бол хамгаалдаггүй. Манай тэнхмээс бол 5 багш тусдаа сууж хамгаалдаг. Тэгэхээр ингэж орохлоор яах вэ гэхээр би оюутандаа юу заасан бэ? Тэр оюутан юу хийж чадсан бэ гэдэг нь хөндлөнгийн манай 5 багш шалгаж хамгаалж тэр оюутнуудын дүнг тавьдаг. Тэгэхээр энэ ганцхан надаас хамаарахгүйгээр би тэгэхээр тэр оюутныг сайн хамгаалуулахын тулд бас тэр оюутнаа нэлээд тулж ажиллах шаардлага гардаг. Ингэж манай оюутан багш эднийн холбоо харьцаа холбоо их сайжирдаг. Тэгэхээр оюутан өөрийнхөө ажлыг бодит бит бүтэл хийж байгаа юм. Нэгт. За тэгээ тэрэндиг тайлбарлсан тайлан бичиж байгаа. А тэгээ тэр тайлангаа дахиад дагуу оюутан ихтгэл тавьдаг. PPT дээр 5-10 минут ихтгэл тавиад а тэр ихтгэлээ болохоор манай танхимын 5 залуу багш суугаад ихтгэл тавьдаг. За ингээ илтгэлээ тавьсныхаа дараа тэр 5 багш бол яг үгээр дүн тавьж оноо өгдөг. За тэгэхээр энэ дагуу яг үгээр би бас өөригөө нэгт бусад багшуудаараа хянуулдаг. За сайн юм танилцуулахын тулд оюутнаагаа нэлээд сайн тулж ажиллах шаардлага гардаг. За тэгэхээр миний энэ ажил бол миний энэ хичээл орж байгаа энэ хичээл мэнь болохоор бас нэг талаасаа ер нь оюутнд яаж энэ прожект хийх үү? Хүнд яаж мэдээлэл хүргэх үү? За дээрэс нь ерөнхийдөө энэ төгсөх курсын оюутнууд хэвчлэн сонгож сурдаг учраас дипломынхаа бичиг цаас, диплом дээр юу нь анхаарах вэ? Төслийн хэсэг дээр яг юу дээр анхаарах вэ гэдэг бол нэлээд өргөн хэмжээний ойлголттой болж төгсдөг. За баярлалаа.